За сайн бацгаана уу. За миний лайв зүгээр байна уу? Манайхан комент бичээд өгөөрэй. Сайн уу, орой минь. Утаснасаа. Сайн уу, орой минь дээ. Болж гин үү манайхан? Харагдаж гин үү, сонсогдож гин үү? Надад бүр утсан дээр юу ч гарч ирэхгүй байгаад юм. Хааш нь алга болчихоо. За өнөөдрийн сэдвээ хэдүүлээ мэдчихэж байгаа тийм? Өнөөдрийн сэдв маань тунгалгийн системийг хэрхэн яаж цэвэрхэн байлгах вэ? За зүгээр юм гэж шүү. За ок ойлгосон. За тэгэхээр өнөөдөр тунгалгийн систем гэж яг юу юм бэ те? Өмнө сонсч ийсэн үү? Энэ тунгалгийн систем бохирдсноороо ямар хор уршигтай байдгийг те? Энэ талаар өнөөдөр хуваалцнаа гэж байгаа. За хэрхэн одоо тунгалгийн систем цэвэрхэн байгааг яаж мэдэх юм бэ те? Гэрийн нөхцөлд хэрхэн яаж бид нар өөрснөө шалгах боломжтой юм бэ? Энэ талаар ярина л гэсэн үг шүү. Тэгэхээр манайхаа бусдад түгээж бас хувь нэмрээ оруулаарай. Шеэр хийхэд амар байдаг учраас пэйж дээр би өнөөдөр энэ хичээлээ орохоор болсон байгаа шүү. За. Тэгэхээр тунгалгийн систем гэж яг юу юм бэ? Тэ? Таны хаагур өнгөрөөд яаж явдсан бэ? Энэ талаар хуваалцнаа гэсэн үг шүү. За. За тунгалгийн систем гэж бид нарын эд эс нөгөө шингэн эд эс шингэн зөвлөд байнга бид нарын биеэр ингэж тогтмол орж урсч байдаг. Энэ тэгэхээр бодисын солилцооны эцсийн болон завсрын бүтээгдэхүүнийг хилээд байгаа гэсэн үг. Дээр нь гормон болон энэ тэжээлийн бодисуудыг бусад эд эсэд зөөвөрлөх холбох үүргийг тунгалгийн систем гүйцэтгэдэг. Жишээлбэл энэ зурган дээр байгаагаар тунгалгийн энэ судсаар урсах тунгалгийн шингэн нь бид нарын бичил судснаас нь эхэлнэ гэсэн үг. Хамгийн жижиг капилляр судас бүр захын судснуудыг хилээд байгаа гэсэн үг. Таны хөлийнхаа хумсныхаа үзүүр дээр очиж байгаа. Тэгээд өсний хамгийн нарийн ширхэгтэр очиж байгаа. Энэ урсгал энэ судсаар урсах энэ тунгалгийн шингэн нь энэ бичил судснаас нь эхлээд төвийн соргууд гэдэг байгаа маань яг энэ жишээлбэл бид нарын сугны хонхорхоо гэж байна те. Сугны хонхорхоогоос цав, хүзүү, эрүү болон гидсний энэ уртлын чацархаан хэсгээрээ дамжуулаад бид нарын гуй дотор талын гуяараа урсч идэг энэ тунгалгийн тийм шингэн урсдаг сувг байдаг гэсэн үг. Нэг талаараа судасны системтэйгээ адилхан хажуугаар нь судас нэг гол судас, хүрээний судас юу байна те. Тэр гол аорт венийн судасныхаа дагуу урсдаг яг энэ нэг ногоон тод зурааснуудыг харж байгаа зурган дээр яг энэ дараалалаараа замын дагуу урсдаг, шингэн урсдаг систем байдаг бахны. Энийг л бид нар нөгөө тунгалгийн систем гэж таны яг хаагур урсдаг вэ гэдгийг мэдээд авчлаа тийм. Жишээлбэл бид нар нөгөө гарандаа массаж хийгэрээгээд уртлын ингэж уртлаа гаргаж иж дотор талыг гэсэн. Ингэж цогож өгснөөрөө энэ тунгалгийн системийг маань идэвхжүүлж байгаа нэг хэлбэр байдаг. Жишээлбэл ингэж бас нэг цогтөн штеп. Ингэж дотор талаасаа гараа бүх энэ тунгалгийн систем урсдаг хэсгүүдээр ингэж цохилтыг өгснөөрөө тунгалгийн систем маань идэвхждэг байна. Энэ хэсгүүдийг тунгалгийн урсгал явдаг систем явдаг тунгалгийн шингэн урсдаг хэсэг зам гэд ойлгож болно. За ойлгомжтой байна тийм. Тэгэхээр тунгалгийн систем бохирдох хэд хэдэн шалтгаанууд байд юм байна. Түүнийг бид нар хэрхэн яаж мэдэх юм бэ?
Хэрвээ таны саяны тунгалгийн систем маань явж байгаа хэсгүүдээр аль нэг газарт нь энэ тунгалгийн систем шингэн маань тунгалаг байх ёстой юм биш үү? Тунгалгийн систем, тунгалгийн шингэн гэдэг байгаа маань нэг талаар өгний сааталт төв тунгалаг байх ёстой. Төв тунгалыг тийм шингэн урсч идэг юм байна. Тэгэхээр энэ бохирддаг байх нэ. Тэгвэл бохирдсныг яаж мэдэх юм бэ? Хамгийн нэгдүгээр та хилээ гаргаад үзээрэй. Одоо тойл авангуудаа хилээ гаргаад хилний өнгөр зузаан цагаан байна уу? Түүнийг шалгана гэсэн үг. Заримдаа энэ яг зузаан цагаан мөөгөнцөр шиг цайрцсан байдаг. Нэг бол хоёр хажуу талаараа энэ болгоныг яг хилээ шинжижээч тунгалгийн систем бохирдсныг мэдэх боломжтой. За хилнүүдээ таад маань шалгаадахаараа дээр нь асуух зүйлүүд байх юм бол комент хэсэгтээ биччихээрэй. Хамгийн сүүлдээ энэ хичээлийнхаа дараа хэдүүлээ юу яа? Асуултанд хариулаад өгнө гэсэн үг шүү. За одоо би энийг copy link гэд би нэг гүрэх дээр шеэрлээд өөрийнхөө за эхлээд хилний өнгөрөө харах юм байна те. Хоёрдугаарт нь аманд чихэрлэг амт мэдрэгддэг үү? Бид нар үүнийг чихэр эдснийхээ дараа чихэрлэг зүйл бялуу те чихэр чихлаад жимс эдснийхээ дараа амнаасаа ингээд үзэхээрээ мэдэгдэж байна гэд үзээд идэг. Гэхдээ энэ нь үгүй шүү. Чихэр эдснээрээ аманд чихэрлэг зүйл амтагддаггүй байх нэ. Энэ нь тунгалгийн систем бохирдсныг илэрхийлдэг. Энэ нь бас цаг хугацаатай. Хэрвээ чихэрлэг зүйл эдснийхээ дараа хэдэн минутын дараа цагийн дараа энэ чихэрлэг амт нь аманд чинь мэдрэгдээд байвал хിവэрэ байх юм бол ялгаа байхгүй энэ тунгалгийн систем бохирдсон байна. Тэ? За хөдөлгөөний дутагдaltaа удаж байна уу? Хэр хөдөлгөөн хийд юм бэ? За хөдөлгөөн хийхээр бид нар хөлс гаргадаг тэ? Ар нуруунаас аль эсвэл энэ нингхэн арьстай хэсгүүдээрээ ихэнхдээ бид нар хөлөрчийдэг. Гарын алах нингхэн тэ? Энэ хэсгүүдээр байнга хөлөрчийдэг. Хэрвээ та хөлөрч гин үү гэдгийг бас ажиглана. Хөлс гардаггүй хүмүүс бас ялгаа байхгүй тэ? Хөлс хэр гард юм бэ? Түүнийг бас ажиглаадахаараа хамар битүүрдэг үү? Энэ нь хавар намрын харшилтай холбоотой хамар битүүрлтээс өөр хамар битүүрл байд юм. За ийм хамар битүүрл танд байна уу? За цус ялгархгүй байх. Цус өтгөн, цус нугалалттай, цусны хан зузаан, цус чулуутай аль эсвэл цусны хүүдийг авахулсан хүмүүстэр яг ийм зүйл тунгалгийн систем бохирдох шалтгаан нь болж идэг. Таны цус өтгөн байна гэд яхагаар онцлогдсон л бол таны тунгалгийн шингэн бохирдсон байгааг илэрхийлдэг. За өтгөн гадагшлахгүй удах. Та өдөртөө өтгөнөө 1 удаа гаргадаг уу? 2 удаа гаргадаг уу? Тэ? 3 хоноод гаргадаг уу? Манайхан бас бичээд яваарай за. Тэгэхээр энэ нь таны тунгалгийн систем бохирдсон биш тэ гэдгийг хэлээд байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө үүнийг бид нар мэддэхгүй, анзаардаггүй. Заримдаа энэ зүйлээсээ бохирдох магадлалтай юм биш тэ гэдгийг мэдэхгүй байгаа бол яг одоо та мэдэж авч ин тэ. Нөгөө талаар өтгөн хадалт маань одоо 3 хоноод нэг гардаг. Зарим хүмүүстэр бүр 7 хонсон ч гэсэн гарахгүй. Тэгсэн мөртлөө гарахгүй болоод ирэхээрээ санаан зовоод нөгөө туулгадаг им уудаг тий. Аль эсвэл гүйлгэдэг имнүүдийг уудаг. Тэгжээж л өтгөнөө гаргадаг. За ийм хүмүүс байна уу? Дээр нь шээс болон цус цэр багсах. Шээс багсаад ирэхээрээ хүртэл зарим хүмүүстэй ингээ яриа сууж хахад би өөрөөсөө шийдэхгүй штэ. Би бүр сайтай юм шиг байгаа ингээ хэлээд идэг. Үгүй штэ. Ер нь бол та өдөртөө те 2.5 литр ус уудаг те. Ятгахтаа 3 удаа 3 аяга цай уудаг байсан ч гэсэн нэгээс дээш удаа
одоо бие засах, хөнгөнөөр бие засах боломжтой байдаг. Тэгэхээр хэрвээ ганцхан удаа 3 аяга цай уусан ч гэсэн 1 литр ус уусан ч гэсэн шээс чинь 1 л аяга жишээлбэл 1 л удаа гарч байгаа бол энэ нь таны тунгалын систем бохирдсон байна. Нус байна, цэр байна. Энэ болгонд багасах боломжгүй. Учир нь таны биеэр орсон бүхэл хоол хүнсний гадны агаараас, уснаас юу вэ те бүх зүйлээрээ орж байгаа бохирдол ингэж шээс, өтгөн, нус, цэр, хөлс гих мэтэр гатгшилж авах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр чинь нөгөө одоо сувг судлууд нь битүүрсэн үедээ энэ зүйлүүд маань багасаад ирдэг хэмжээнд өмнөхөөс аль эсвэл бүр гарахгүй тий шээсэн ч гарахгүй, өтгөн ч гарахгүй, хөлсөн ч гардаггүй, бүр хүлэрдэгчгүй ийм байх тохиолдлууд байх юм бол та өөрөөсөө энэ тунгалын системийг цэвэрлэх цаг нь болцсон байна гэдгийг л хэлж байгаа гэсэн үг. За, аливаа ажлыг хэтрүүлэн хийх хүртэл энэ тунгалын систем бохирдох шалтгаан болд юм биш үү? Сонирн багаз. Ажлыг хэтрүүлэн хийн гэдэг чинь сааталтаа донтолт явж байна. Донгийн өвчин. Архиндаа донтох, тамхиндаа донтохоос гадна ажилдаа донтох гэж бас нэг дон байд юм байна. Бүр улаар нь ажиллаа хийдэг. 8 цаг ажил хийх ёстой. Одоо шимтэн хийдэг. Дон болтлоо хийдэг хүмүүс яг энэ тунгалын систем бохирдох шалтгааныг өөртөө бий болгоод идэв юм байна. Тийм үү? За халуун ногоотой хүчлэг хоол хүнсийг дурлаж идэх их хэрэглэх гээд идэг бол хэвийн хэмжээнээс. Уг нь бол аливаа зүйлийг хэтрүүлэн хэрэглэх тусмаа нөгөө талаар өвчин гэдэг зүйл бид нарт үүсч идэг те. Тэгэхээр энэ халуун ногоотой хүчлэг зүйл ихсэх тусмаа таны бие хүчлэг болдог. Хүчлэг болоод ирэхээр нөгөө үргэсэл үүсэх процесс маань бид үүсдэг. За арх болон мансууруулах төрлийн зүйлсийн хэрэг одоо бид нарын идэж удаг сахар хүртэл дон үүсгэхдээ штэ. Мэдхүү сахарын донтой бид нар шоколад идэхгүй бол хоолныхаа дараа шоколад идэхгүй бол нэг юм дутуу юм шиг те уур уцаар хүрч байгаа юм шиг тийм мэдрэмжтэй бол та өөрөөсөө энэ дом маань эргээд нөгөө таны тунгалын системийг бохирдуулах шалтгаан нь болоод байна. За сайн болон муу сэтгэл хөдлөлүүд хэрэгс хэтрэх тохиолдолд. Тэгэхээр нөгөө бид нар уур уцаар дэндсэн үедээ аль эсвэл юу гэдэг нь те стресс ихтсэн үедээ зүгээр нэг сэтгэл хөдлөл одоо сөрөг сэтгэл хөдлөлүүдийг анзаардаг мөртлөө эрг сэтгэл хөдлөлүүдийг буюу одоо сайн сэтгэл хөдлөлүүдийг тэр болгоно ажиглаад байдаггүй. Хэрэгс хэтэртлээ нөгөө шалтгаан нь болд юм байна. За уйдгарлаж гунах, сэтгэл санаагаар унах, айдас төрөх те уурлаж уцаарлах жижигхэн зүйл дээр уурчин хүрээд байна уу? Энэ нь танд нөгөө нэг булчирхаануудын үйл ажиллагаагаа бамбаа булчирхаа, бөөрийн дээд булчирхаа, нойр булчирхаа одоо энэ булчирхаануудыг автуулаад идэг нөгөө кортизол гормон ихсэнтэй холбоотой тасалдаад ах шиг байна те миний ихсэнтэй холбоотой тэгээ гэсэн уурлах, бухимдах, цухалдах жижигхэн зүйл дээр хүртэл байж ядаад ивэл тий уура барьж ядаад байх юм бол энэ нь таны холбож идэг урсгалтай нь саатсан булчирхаануудын үйл ажиллагаа нь алдагдахад хүргэх шалтгаанууд болд юм байна. Нөгөө талаар юм шиг барзгаар хуйра болох магадлал аль эсвэл тийм шинж тэмдгүүд илэрдэг. Гаран дээр үүнийг бид дийдэг түнд нэг аргацаасан тос аваад түрхэд нэг бол
харшлын эм аваад дуучих гээд идэг. Тэгэхээр үүний хамгийн саад талын шалтгаан нь ерөөсөө л энэ тунгалын систем бохирдсныг илэрхийлдэг. За нөгөө талаар хөлс ихээр гарах, хөлсгүй болох энэ болгоно маань ялгаа байхгүй тий. За хамгийн том одоо танд илрээд байгаа шинж тэмдэг нь хаван болон харшил, батга, яр, шарах. Тусан ч гэсэн нөгөө би таргалаад байна гэж ярьдаг те. Тэгсэн мөртлөө нөгөө хавангаа мэдхгүй шилбээ дараад үзэхээрээ анан хавангийн саадлын шалтгаан нь ерөөсөө тунгалын системтэй бүр л ч гэсэн ялгаа байхгүй. Харшилтаа гэд бодоод явдаг нөгөөдхөө зүгээр энгийн аргаараа эмчлэх гээд идэг. Тунгалгийн булчирхаануудын үйл зүгээр л нэг гал унтраах маягаар бид нар эмчилгээгээ хийгээл явдаг те. Өөр өөртөөсөө гацаад байна. Сүлжээндээ байна уу? Харин тийм ээ. Үе үе ингээ гацчаад ах юм. За ингээ тэгээ комент хэсэг. За тунгалын систем нь энэ эд эрх нэг нөгөө цусны системд эргүүлж өгдөг тогтолцоотой гэсэн үг. Тэгвэл эд эсийн хор бохирдол болон илгээр хоргүйжүүлэх замаараа ирэх юм бол илүүдэл шингэн цусны системд орохгүйгээр хоримтлагдаж нөгөө хаван үүсэх цөөр нь болдог. Бүр одоо 100% энэ бол 100 нэмэгдсэн жин өрөөсөө ингэж юу гэдэг нь те хатцсан юм шиг тогтцдог хизээч чинь буурдаг байгааг илэрхийлдэг. Өглөө надаа бас нэг манай оролцогч биччихсэн. Миний жин ингээд хөдлөхгүй буурчаад байна гэд. Тэгэхээр энэ нь тухайн хүний бие физиолог одоо бодисын солилцооны алдагдал ч юм уу удаашралтай байгаа нөхцөлд яадаг вэ гэхээр ухаантай систем бидэг байхгүй юу? Тэгэнгүүтээ хүчээр гаднаас байнга балбаад авах юм бол тэр өөрөөрөө ажиллах систем нь алдагддаг гэсэн. Үүнийг зүгээр хүлээн зөвшөөрөөд урдах юмаа хийгээ баг багаар аяндаа энэ жин одоо гацаад байна.
Буцаж гинөө хөөрхий. Ямар ч юм бэ те. Дор муудах тэр ажил сүлжээ гацаад байгаа болохоор бүр цаашаа үргэлжлүүлмээргүй санагдаад. Унтаж амарсан ч гэсэн амраагүй юм шиг тийм мэдрэмжтэй байх юм бол ялгаа байхгүй. Энэ нь одоо тунгалгийн систем маань их хэмжээгээр бохирдоход хүргэдэг шалтгаанууд гэсэн үг. Алхахад ч гэсэн бага зэргийн өгсгöd хүртэл амьсгалд авчтаад өрөөсөлгөөг маш гайхалтайгаараа гүйцэтгэж идэг. Өөрийнхөө одоо даван туулах чадвар өрөөсөө л энэ тунгалгийн систем их хэмжээгээр бохирдсон байна тий. Үүний хамгийн сайн одоо тод жишээ нь хаван гэсэн тий. Энэ өрөөсөө тунгалгийн системтэй л холбоотой салшгүй урсах сувг битүүрсэн гэсэн үг байхгүй юу? Битүүрчээд байна. Битүүрнэ гэдэг байгаа маань одоо турбон дотор тий бохирын турбон дотроо тэрхээрээ тэр турбоогоор урсах ус маань гацдаг тий бөглөрдөг. Бохирын одоо хоолой маань цэвэрлэгдсэн гэж хэлэх. Тэрнтэйг адилхан хүний дотор нөгөө судасны систем болон тунгалгийн систем гэдэг зүйл маань адилхан байдаг бахнэ. Зя. Тэгэхээр одоо буух өрөөсөө л саяны тунгалгийн систем бохирдож хөлс ялгарахгүй нүүрний арьс дээр нь бид нарын одоо биеийн арьс тэр чигээрээ хувир ашилттай байсантай холбоотой энэ нь яг нөгөө хувир ашилт нөөцүүд үүсээд хувир ашилт усны бөөгнөрлүүдийг үүсгэх хийлдэг байхгүй юу? Тийм бааз. Тэгэхээр би хавгнаад байна. Надад ус ихсээд байна гэсэн үг өрдөөсөө биш. Харин усны дутагдалд орсон учраас энэ тент усны нөөцийг үсгээ балгас үссэн байгаа байхгүй юу? Хүний бид ч гэсэн яг энэ зүйл биологиороо бий болж идэг гэсэн. Хэрвээ та хавантай байгаа бол ерөөсөө авах арга хэмжээ нэг миллилитр ус гэж тооцно гэсэн. Өдөртөө таны авах хоолны килокалори чинь 1500, 1800 байх юм бол та өдөртөө хамгийн багадаа 1.5-аас 1.8 литр усыг халуун бүлээнээрээ уух замаараа харин тийм ээ гацаад байна. Уух замаараа энэ усны нөөцийг одоо хавгналтыг бид нар зогсоож чадна гэсэн үг. Уг нь манай интернет гайгүй байгаад байгаа юм тэгсэн мөртлөө ингээ гацаад байгаа юм. За, хоёрдугаарт нь усан дээр анхаарах юм байна. Авах арга хэмжээ нь. Хоёрдугаарт нь давстай хоол. Давс хэр их хэрэгэлдэг юм бэ гэдэгтэй холбоотой. Хэрвээ давстай хоол бид нар гадуур явж байгаад нэг өлсөд хоолнд орчдөө шүү дээ. Тэгэхээр давстай хоол
эхэлдэг. Араас нь ус суудаг. Энэ нь ерөөсө буруу зүйл хийдэг. Учир нь давстаа хоол идснийхээ дараа дор хаяж 4-5 цагийн дараа ус уусан үедээ тэр хэрвээ давстаа хоол идчихэд шууд араас нь ус уух юм бол энэ нэрл үүсгээд идэг гэсэн үг. Сонин багц хүний бие эд эсүүд маань тийм ухаантай ажилдаг байх нэ. Таны хийсэн нэг л буруу үйлдэлийг эсрэг харшил те энэ зүйлүүдийг одоо эсрэг гэх юм уу одоо ил болгож танд та буруу үйлдэл хийгээд шүү гэдгийг дохио болгож хилдэгэ гэсэн үг. За тунгалгийн системийн 7-8 арга бичлөө. За нэг хэд аргууд байгаа шүү. За эхнийх нь зүйлийг бит суйрлуулсан гадны ямар нэгэн төхөөрөмж танд одоо суулгацсан байна уу? Жишээлбэл эмэгтэйчүүд за ийм зүйл. Нэг бол шивээс байна уу? Нэг бол одоо бид нэг уруулаа томсгодог юу гэдэг лээ. Нүрээ татуулдаг. Тэгэхээр нөгөө утас арьсан дээрээ гүйлгэдэг гэх мэтчлэн ийм гадны бит байх юм бол заавал энэ нөгөө хүний би чинь маш нөгөө сая ухаантай гэсэн шүү дээ. Ухаантай болоод ирэхээрээ гаднаас ямар нэгэн ийм гадны төхөөрөмж суулгаад ирэхээрээ түүний эсрэг хүний өөрийн дархлааны эсүүд очиж ажиллаад өөрийнхөө хамгаалтын бүрхүүлэг системийг бий болгоод ирдэг гэсэн үг. Нэг өсөндөө өөрийгөө хамгаалж байгаа гэсэн үг. Учир нь гадны бие суулгах тоолондоо өөрийнхөө эсийг эд эрхтэн хамгаалахгүй болохоор нөгөө хавдрын эсийг бий болгоод идэг байхгүй юу? Тийм учраас хүний бие тийм ухаантай ажилдаг өөрийнхөө эсрэг гэсэн үг. Тийм учраас танд одоо тийм нэг гоо сайхны ч юм уу хэрэгэлсэн биендээ ямар нэгэн зүйл байна уу? Энэ нь шалтгаануудын нэгдүгüүрт нь жагсд юм байна. Бодоод үзээрэй за. За хоёрдугаарт нь юу байд юм бэ гэхлээр за энэ зурган дээр байгаа те урт хугацаагаар ямар нэгэн эмэнд төрлийн зүйлүүдийг эмчийн зөвшөөрлгүйгээр болон зөвшөөрөлтөөр байн гууж ясан уу? Даралтны юм байнга л уудсан шүү дээ те. Нөгөө цусаа шингэн байлгана гэд ковидоос ш байнга л хүмүүс аспирин уудаг болцсон. Даралт нь хэлбэлцдэг болцсон. Даралтны имээ байнга л кармалаад авч явдаг. Дээр нь хоол шингэдэхгүй гэд мезимпорт уудаг. Нош ба сүнхлээд авч явдаг хүмүүс зөндөө байдیں۔ Дээр нь гармо юмнууд уудаг тий үений үрвсэлтэй хэдэн жил гармо юмнууд байгаад энэ бамбай юмнууд бас л тогтмол уудаг юмэндээ ордог тий. За ийм юмнуудыг та тогтмол уусан хэвээрээ байна уу? Энэ нь яадаг вэ гэхээр нөгөө дархлааны эсүүдийн одоо эсүүдэд хориг үүсгдэг гэсэн үг. Жишээлбэл олон жил одоо 5 жил ч юм уу тий 6 жил энэ нэг эмийг тогтмол уугаад ирэхээрээ дархлааны эсүүд маань идэхгүй болдог. Өөрийнхөө одоо эд эсийг хамгаалах тогтолцоо нь алдагддаг. За ийм зүйлүүд байна уу танд? Олон жил эм ууж байгаа. Хамгийн багадаа 1 жилээс дээш. За манайхан бичээрэй за. Би комментуудаа харж байгаа шүү. За 3 дугаар шалтгаан нь юу байдаг вэ? Хөдөлгөөн. Тэ? Алдартай. Бид нар хөдөлгөөн хийгээч л гэдэг. Тэгсэн мөртлөө хийж өгдөхгүй. Өдөр тутамдаа ажил дээр байнга л хөдөлгөөнтэй ажил хийдэг гэдгийг хөдөлгөөн тооцоод идэг. Үгүй шүү онгороо. Хөдөлгөөн гэдэг маань эрчимтэй өдөртөө хамгийн багадаа 15-аас 20 минут хөдөлгөөнийг нэгэн хэвийн одоо ялангуяа энэ нөгөө одоо йог ихэнхдээ хүмүүс хийдэг болсон байгаа шүү дээ.
йогийн сонголтууд энэ яг урсгалыг дэмжиж өгдөг гэхгүй юу. За ийм хөдөлгөөнүүдийг хийж гин үү? Хэр хөдөлгөөнд хийдэм бэ? Түрүү хэлсэн шүү дээ тий. Хэр юу илээ ам гацчихлаа бүр. Хөлсөө хэр гаргад юм бэ гэд. Энэ нь хөлс гарснараа энэ бодисын солилцоо маань идэвхжиж идэг. Тэр хөлсөөрөө хор бохирдлууд маань гадагшилдаг. Үүнтэй холбоотой нөгөө тунгалаг болон судасны эргэлт маань сайжирдаг. За хөдөлгөөн хэр хийж байна вэ? Хэрвээ та хөдөлгөхгүй байх юм бол энэ тунгалгийн системийн бохирдол танд үүсэх магадлал өндөр байгаа юм байна гэдэг одоо 3 дахь жагсаалтанд орд юм биш үү? За 4 дугаарт нь юу байна вэ? Та байгалийн цагтаа унтаж одоо өнөөдөр унтаад маргааш сэрдэг үү гэд асууж байгаа. Ихэнх маань маргааш унтаад маргааш сэрдэг. Тэр нь 12 цагаас шөнийн 12 цагаас хойш унтаад өглөөд нь тэгээ 6 7 8 цагт сэрхийг байх юм бол энэ өрөөсөө тунгалгийн систем бохирдол үүсэж байгаа гэсэн үг танд. Тэгэхээр өнөөдөр унтаад маргааш сэрнэ. 2 цагтаа унтаад маргааш 3 цагтаа сэрсэн байхад шинжлэх цаг хугацаа байдаг. Хэрвээ маргааш унтаад өнөөдөр тархиндаа авсан мэдлэг мэдээлэл маань боловсрогдох хугацааг бид нар өөртөө олгодоггүй гэсэн үг. Тэгэхээр тархи маань боловсрч чадахгүй нөгөө мэдээллүүдийг маань шингээж чадахгүй болоод ирэхээр тархины нөгөө голдоо байдаг өнчин тархи маань гэмтээд ирдэг. Гэмтэн гэдэг маань нөгөө гормон ялгаруулдаг, ихтэй байлгадаг тогтолцоо маань алдагдлалд ордогоо гэсэн үг. Үүсэх магадлал өндөр байгаа юм байна гэдэг одоо 3 дахь жагсаалтанд орд юм биш үү? За 4 дугаарт нь юу байна вэ? Та байгалийн цагтаа унтаж одоо өнөөдөр унтаад маргааш сэрдэг үү гэд асууж байгаа. Ихэнх маань маргааш унтаад маргааш сэрдэг. Тэр нь 12 цагаас шөнийн 12 цагаас хойш унтаад өглөөд нь тэгээ 6 7 8 цагт сэрхийг байх юм бол энэ өрөөсөө тунгалгийн систем бохирдол үүсэж байгаа гэсэн үг танд. Тэгэхээр өнөөдөр унтаад маргааш сэрнэ. 2 цагтаа унтаад маргааш 3 цагтаа сэрсэн байхад шинжлэх цаг хугацаа байдаг. Хэрвээ маргааш унтаад өнөөдөр тархиндаа авсан мэдлэг мэдээлэл маань боловсрогдох хугацааг бид нар өөртөө олгодоггүй гэсэн үг. Тэгэхээр тархи маань боловсрч чадахгүй нөгөө мэдээллүүдийг маань шингээж чадахгүй болоод ирэхээр тархины нөгөө голдоо байдаг өнчин тархи маань гэмтээд ирдэг. Гэмтэн гэдэг маань нөгөө гормон ялгаруулдаг, гормонуудыг идэвхтэй байлгадаг тогтолцоо маань алдагдлалд ордогоо гэсэн үг. Тийм аз. Тэгэхээр нойр гэдэг зүйл маш чухал байдаг бахны. 5 дугаарт нь юу байх нь вэ? Арх, тамхи хэр хэтрүүлж хэргэлдэм бэ? Хор зуршилтай юу? Та эд эсийг хордуулж гин үү? Үүнтэй холбоотой байгаад байна, тий? Сая хэлсэн эмнүүд хэр урт хугацаагаар хэрглэж гин вэ? 6-аад нь одоо яг энэ зурган дээр эмээ яг цай болгоод ууцсан байгааз тэгсэн мөртлөө архийг яг чихэрлэг зүйлтэйгээ хамт хэргэлдэг. Эм тариа өрөөсөө нэг юм болохоо байлаа гэхэд зүгээр эм тариагаар өөрийгөө бөмбөгдөөд болчтой юм шиг бодож идэг. Гормон болон гормон агуулсан бэлтгэлүүд хэр хугацаагаар та ууж ийн вэ? Тэгэхээр энэ гормон эмнүүд бол тэр чигээр нөгөө бид нарын бодисын солилцоог алдагдуулж идэг, хэвгүй юу? Дээр нь илгийг маань
хоргүйжүүлэх үйл ажиллагааг нь доройтуулдаг. Элэг маань өөхлөлтэй, элэг вирустай, элэгний ачаал хэтэрсэн ядардаг одоо юу вэ те маш олон зовроод идэв штэ бид нарт эмчилгээг хийлгээд байгаа мөртлөө эмнэлэгт хэвтээд байгаа мөртлөө нэг л байгаад штэ энэ илгээ хоргүйжүүлээч элэгний ачааллыг бууруулад өгөөч гэдэг дохио гэсэн үг. За дараагийнх нь сая 6 ярьсан те 7 дугаарт нь танд хорхоодсон шүд байна уу? Шүд хорхоодох. Тэгэхээр энэ хорхоодсон шүд яадаг вэ гэхээр одоо бид нарын хоолоо өвддөг те болохоор хүйтэн юм идэхээр хүйтэн юм уухаараа банк хоолоо өвдчихдэг, хоолоо сүйчдэг. Манай хүүхэд ангинтай юм аа, тий манай хүн ангинтай юм аа гэд бид нар ярьдаг. Тэгсэн мөртлөө тэр ангиныг бий болгож байгаа алдартай нөгөө үе мөчийг өрөвсөөлээд байдаг Staphylococcus streptococcus гэдэг бактери амны хөндийгөөс дамжаад нөгөө хоолойны ангин нь үе мөчөнд орсон байна, зүрхэнд орсон байна гэд бид нар тэгж одоо буруу яриа зөв ойлгоод идэг хэвгүй юу? Энэ зүйл маань юутай холбоотой юм бэ гэхээр нөгөө нэг энэ бактеритай холбоотой. Хэрвээ чи те энэ амны хөндийгөө эрүүл байлгахгүй байгаа бол хоолой чинь банга өвддөг байх юм бол үүнийг бид нар одоо дутуу эмчилдэг. Тэ хоолойны ангинтай болоод ирэхээр нэг 2-3 хоног антибиотик уунгуудаа за зүгээр олчлаа, халуун буурчлаа. Тэ ерөнхийн нэг зовөр нь арилаад ирэхээр 7 хоног им уухгүйгээр тасалчдаг. Энэ үедээ саяны чиний уусан антибиотиктой энэ бактери чинь тэ одоо тасал болоод гэх юм уу да. Одоо гой хоол орж ирж байгаа юм шиг тийм мэдрэмжийг авчдаг. Тэгэнгүүтээ дараа нь дахиад чиний хоолоо өвдөд нөгөө нэг антибиотикоо уусан үедээ яадаг вэ гэхээр тэр антибиотик чинь үйлчлэхээ болчдөг. Учир нь тэрэндээ өмнө уугаад энэ бактери маш хүчтэй болцсон байхгүй өөрийнхөө дархлаагаа бий болгоцсон байгаа гэсэн үг. Тэгэхээр үүнээс бид нар сэргийлэхийн тулд анхаарах цаг одоо болцсон байна шүү дээ. Тэ? Тэгэхээр манайхан тунгалын системээ одоо сэвэрхэн байлгыг гэвэл амны хөндийгөө шүдээ юу ягаараа эмчлүүлээрэй л гэсэн үг. За тунгалын системийн бохирдлоо шалгана гэхээр түрүүн бас хэлжсэн тийм өдөртөө та өтгөнөө гаргадаг уу? Өтгөн хаталттай бол энэ өрөөсөө тунгалын системийн бохирдол танд байна. Хийж байгаа л тэ усаа уудагч бай. Өглөө бид нар 2 аяга бүглээн ус уухад хүртэл маш сайн хөнгөрчтэй штэ. Тэгэхээр залхуураад нөгөө усаа ч гэсэн уудаггүй. Тэгэхээр өөртөө хайнга хандаад байгаа хгүй юу? Тийм байгааз. За ийм 7-8 шалтгаан байна. Тунгалын системийн бохирдлоо бид нар яг ингэж бид нар 8 шалтгаанаар өөртөө шинжээд шалгах боломжтой. За ойлгомжтой байгаад байна уу? Тэгэхээр хэрвээ бохирдсон байлаа гэж бодох юм бол танд саяны 8 шинж тэмдгийн аль нэг нь байх юм бол өрөөсөө бид нар сэвэрлэгээ хийнэ. Өөр сонголт байхгүй. Сэвэрлэгээ хийж байгаа гэд заримдаа бид нар юу яд нь штэ. Одоо буруу эмчилгээ ч юм уу те өөрийнхөө одоо би эндээ дуртай штэ. Аль эсвэл би эндээ дургүй штэ гэд өөрийнхөө итгэл үнэмшлэр өмнө авсан мэдлэг дээрээ тул одоо бид нарыг мухардалд оруулдаг, нэг бол дутуу эмчилгэхэд хүргэж идэг. Бие сэвэрлэнэ гэдэг маань нөгөө нэг илгээ хоргойжуулна гэсэн үг шүү дээ. Өрөөсөө л сэвэрлэгээ хийнэ. Ингэх замаараа энэ тунгалын системийг сэвэрлэх боломжтой. Тэрнээс биш одоо нөгөө нэг бид нар ходоод гидсээ, нарийн бүдүүн гидсээ цөсөө сэвэрлдэг шиг тунгалын системийг сэвэрлэх боломжгүй тий. Тэгэхээр
Ямар арга замаараа энэ тунгалгийн системийг цэвэрлэх вэ гэхлээрээ хоол боловсруулах эргэтэн системээ цэвэрлэх замаараа тунгалгийн систем хамгийн түрүүлээд одоо хоол боловсруулах эргэтэн систем ингээд цэвэрлээ. Тэр үедээ илэг хоргойжээд ирдэг байхгүй юу? Илэг хоргойжээд ирэхээрээ таны судсаар гүйж байгаа цус чинь цэвэрхэн болоод ирдэг. За цус чинь цэвэрлэгдээд ирэхээрээ нөгөө тунгалгийн систем маань цэвэрхэн болдог. Тэгэхээр тунгалгийн системээрээ урсах шингэн тунгалаг болоод ирэхээрээ эд эсэд очиж байгаа шингэнүүд хүртэл цэвэрхэн байдаг. Тэгэхээр хаван харшил юу вэ те? Нөгөө зовиорууд алга болдог. За ингэх замаараа бид нар эмчилгээгээ хийдгээ гэсэн үг шүү. За ингээд ойлгомжтой байна уу? Ингээд өнөөдрийн те тунгалгийн систем хэрхэн яаж цэвэрхэн байлгах вэ гэд. За манайхаа асуултууд байна уу? Би нэг хараатий те. За сүлжээтэй холбоотой гацаад байна, сүлжээ муу байна гэсэн юмнууд байна. Та хэдэд маань асуулт байхгүй юу? Асуулт байхгүй бол одоо ингээд өндөрлөе те. Нөгөө эрүүл бие 90 хоногийн хөтөлбөр дээр яг энийг бид нар практикал заадаг гэсэн үг. Жишээлбэл юу хэрэглэх юм бэ? Яаж хэрэглэх юм бэ? Тэ 3 биений төвшөнд хэрхэн яаж цэвэрлэгээ хийд юм бэ те? Энэ нь хамгийн түрүүлээд сэтгэлэн бие цэвэрлэнэ. Хоёрдугаарт бодлон бие цэвэрлэнэ. Гуравдугаарт энэ махан бие цэвэрлэх замаараа саяны энэ тунгалгийн системийг цэвэрлэх боломжтой гэсэн үг шүү. За инхбат дайга маань яаж цэвэрлэх вэ гэж байна. Тэгэхээр 3 биений төвшөнд цэвэрлэгээ явагдчих энэ тунгалгийн систем маань цэвэрлэгдэн саяны хавангаас сална, харшлаас сална, дээр нь илүүдэлжингээс сална, цөсний бохирдлууд байх юм бол түүнээсээ сална, нарийн бүдүүн гидсний бохирдлоосоо сална. Юу вэ те? Дээр нь илгээ бас хоргойжуулна. Тархины бохирдлоосоо сална, сэтгэлийн бохирдлоосоо сална гэд зөндөө арга аргачлалуудыг хөтөлбөр дээр заадаг байгаа. Тэгэхээр 5 сарын 8-нд 10-ны өдөр яг энэ талын мэдээллүүдийг өгөх байгаа. Одоо хөтөлбөрийн танилцуулгыг хийнэ гэсэн үг. Тэнцэнэ бас зүүмээр болох учраас илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас таад маань авах боломжтой шүү. За. Дараа нь би одоо 8-ны өдөр 10-ны өдөр 20 цагаас зүүмээр болох зүүмийн линкийг өгнө. Таад маань хэрэгтэй шаардлагатай энэ талын мэдээллийг авнаа гэх юм бол ороод ирж болно шүү. За. Лайв хадгалагдана. За. Аюун цэцэг төмөр байна. Лайв хадгалагдах учраас дахиад нөхөд үзээрэй. Дээр нь энэ лайвыг бусдаа бас түгээж өгөрөө гэж хэлэх гээд байгаа шүү. За. Бид нар хүмүүстэй юу гэдгийг те мөнгө төгрөг, эд материаллык зүйлээрээ туслахаас илүүтэйгээр ингэж оюуны хөрөнгө оруулалт, эрүүл мэндийн мэдлэгээр туслах тусмаа бид нар юу гэдгийг нөгөө нэг өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг нэг талаараа ингэж хэлдэг шүү дээ. Одоо буян байдаг байхгүй. Хамгийн том буян өрөөсөл энэ мэдлэг боловсролыг түгээх замаараа бид нар буян хураадаг байгаа. Тэрнээс биш хин нэгэнд мөнгө өгөөд те зовсон нэгэнд мөнгө өгж болно. Гэхдээ энэ нь бага буян гэх юм уу? Нөгөө хүнийг хорлдог буян байдаг нэг талаараа. За амжилт хүсье өнөөдрийн лайвыг ингэж өндөрлөе те.